Яг энэ тал дээр одоо би энэ нийгмийн ажилтнтай нуулдсан. Тухайн үед 11 сарын сүүлээр тоохгүй лээ. Тоодгүй юм байлээ. Худлаа нэг попсон гар худлаа худлаа яриад тэгээд тоодгүй юм байлээ. Тэ. Та тэр тухайн процессыг яриач яг 11 сард яг юу болсон яасан ингээд 11 сарын 19-нд үлээ. Манай хүүхдийг ангийн хүүхдүүд тэр нөгөө ангийнх нь хүүхдтэй зодолчих. Зодолдохгүй бол аймхаа. Тэгээ нөгөө аймхаага аймхаа бишээ батлахын тулд очиж жорлон дотор зодолдоод тэгээ нөгөөх нь бас илүү хөдөлгөөнтэй бүхий удамтай хүүхд. Тэгээд унгаагаад бэртээгээд хөлийн гарын углаад тэгээ эмнэлэг твтээд хадуулж хагалгаанд орсон байхгүй. Тэ. Ер нь ингээ нойр зодтолдог ч юм уу энгийн үзэгдэл гэж штэ. Тэгэхээр Тий. энгийн хүүхдийн Тэгээ камер шүүсэн. Камер шүүгээд ямар ямар хүүхдүүд байсан инээ тэр гэж яасан. Ангийн багш болон сургуулийн захиргаанаас бол тоохгүй байхгүй. Ингээд нийтээр нь хурал хийгээд дахиж ийм байж болохгүй гэд яав гэсэн. Тийм болоогүй шүү дээ. Тийм болов дуудаараа гэсэн. Тэгээд дээгүү.